Hi, I'm Bamka. Welcome to my channel. За, ойрд бичлэг оруулсангүй. Бичлэг оруулаагүй бас сар болсон байна. Тэгээ 26 оны эхний бичлэг эхэлж байна. Энэхүү бичлэгээр бол та нарын яг мэдж байгаа энэ бол Punch Boot Tower байгаа. Punch Boot Tower-ыг газ тэ яг юу болдгийг газ харуулаа явчихъя. Угаасаа нэг нь та нар бол яг мэдж байгаа. Нэг нь угаасаа яг та нар бол мэдж байгаа ах тий. Юу. Тэгээ нэг дээр нь бол нэг иймэрхүү юм болдیں۔ Яг найз зүйлтийг аваад Punch Button Tower бол дөрөв болцсон юм билээ. Дөрвөн tower тай юм билээ. Энэ бол нэгдэх нь. Би 2 3 4 дөрвөлнг тоглож. Йоо, энэ яач вэ? Дөрвөлнг тоглож үзүүлье. Йоо, яагаад юм бэ? Дөрвөлнг тоглож үзүүлье гэж бодсон юм аа. Энэ бол нэгдэх нь. Нэгдэх нь бол та нар уус мэдэх байх. Сайн найз нь би dislike хийж dislike юу лээ? Найз хүсэлтийг авсангүй. Тэгэхээр ингээ гаргачихдаг байхгүй юу? Найз хүсэлтийг авахгүй болохоор ингээ гаргачихдгийн. Дахиад оръё. Дахиад оръё. Дөрвүүлэн дээр нь аягүй сонирхолтой хачин чигтэй зүйл болд юм лээ. Тэгээ би яг тэр дөрвүүлэнг нь яг тоглож үзүүлье гэж бодсон юм. Яг дөрөв байсан уу эсвэл яг саяхан ингээд дөрөв болоод гарсан уу? Тэр л амар сонин. Энэ бичлэг бас удаж магадгүй л бас хэдэн минут болох байх аа. Тэгээд бас яагаад ингэ бичлэг хийгээгүй бас ярих сонинтой. Сая хэд хоног хөдөө явсан, бас wifi-гүй, бичлэг хийх боломжгүй. Тэгээд бас хичээл амарсан байгаа болохоор даалгаврууд өгнө, даалгавраа хийсэн. Бас өвөө эмээ рүүгээ явсан, бас ингээд бас зөндөө байгаа. Бас тэгээд нөгөө би чинь яг энэ хамгийн сүүлд оруулсан бичлэгээ хийж дуусаад хэд хоногийн дараа нь TikTok аккаунт нээсэн. TikTok аккаунт нээсэн болохоор TikTok хийгээд бас завгүй явсан. Намайг зөчөн л гэж бодсон юм байна. Бэлтгэлтэй байсан. TikTok аккаунт нээсэн. TikTok аккаунт нээсэн болохоор ер нь YouTube-ийн бол хэсэг мартчихсан байсан. Бичлэгээ оруулмаар байсан ч гэсэн бас зав муутай яваад байсан. Одоо л энэ бол миний 26 оны эхний айлгалт. Та сайн энэ дээр айсан уу? Айсан уу? Та нар айх ёстой шүү. Энэ тэндхийн булан тохойд ингэ гарч ирээд. Жаахан аймаараа. За, энэ ногоон хэсэг дээр аягүй зэвүүн юм байдаг. Аягүй зэвүүн юм болдог. Юу гэхлээр одоо яг одоо болох нь үгүй юу? Болохгүй мэн үү? Аа, энэ биш юм байна. Биш юм байна, биш юм байна. Одоо юу? Oh no. Яг тийш очоод тий. За энд болох байх аа. Тэр. Энд нэг юм хараад зогсож байгаа штэ аймар зэвүүн. За яг би энийг ялахгүй ч байсан болно. Ялах гэж бол орж ирээгүй, зүгээр Punch button tower дөрвүүлэн дээр нь яг <coughs> дөрвүүлэн дээр нь яг юу болдгийг би бол зүгээр харуулах гэж орж ирсэн юм уу. Энэ аймар эвгүй. Угаасаа нэгийг нь бол та нар мэдж байгаа. Мэдэхгүй ч хүмүүс бас байгаа. Яа, тэр хүмүүсэд бол харуулах гэж орж ирсэн. Тэгээд 2 3 4-ийн ч гэсэн мэдэхгүй хүмүүс олон байгаа хаа. Би яг дөрвүүлэнгийг харуулах гэж энэ Өө зүгээр зүгээр зүгээр. Яг уу за. Одоо харин хоёр би ч бас tower тоглох дуртай хүн болохоор чинь тэгээд яах ч аргагүй. Цаана гүх хаа. Дахиад ирэх хаа. Одоо энэ Оо, энэ унаад өглөө. За яг бас яг саяхан яасан болохоор энэ чинь дор бас ингээд явдаггүй мó? Ингээ явдаг ёстой. Та нар ч одоо яагаад байгаа юм бэ? Ингээ унаад өгөх юм. Аа? Oh my God. За би тэрийг тэнд яваад байгаа юм уу? <laughs> Ийм биш дээ. Одоо эднес чинь яг мэддэг хүмүүс явж байна л та. Тэг ингээл тэнд очиод алчлаа. За орсон. Орсон шүү. Аймархан нодон тийш бол буцаад ор. Юу тийш. Энэ бол нээрээ үнэхээр зэвүүн нэг сног айлгаж чадсан. Гаж бүтэн tower ер нь бол нэлээ аймар энгийн биш tower. Ерөөсөө л. Гэтэ 2 0 3 0 намайг нэ аймар айлгасан. Тэр аймар цэцсэн. Энэ тэндээс ингээ моднууд хараад ялцсан. За үл мэдэгдэх газар. А энэ. Үш. За нэг иймэрхүү юм болдیں۔ Хоёр дээр нь бол тэр орохоос аймар айсан. Би шүү. Энэ хана уу? Би нүдээ аниад арагшаалаа. Яа, зүгээр. Тэгэхээр бити хана. Яа. Ийм бэлэр болдог байхгүй. Ингээ намайг айлгадаг байхгүй ёо. Хоёр дээр бол би үнэхээр <coughs> аймар айсан. Одоо гурван ч бас зэвүүн юм байгаа штэ. Энэ үү? Дахиад хаана байна? Дахиад тэнд үү? Зэвүүн юм болно штэ. Тэр хүмүүс одоо ингэж мэдээд орж ирж байгаа байхгүй юу? Okay, I'm ready. Бас зэвүү эд нар ч бас нэг аймар айлгасан бас. А энэ бол нэг юм хөө. Энэ бол аймшиг юм болохгүй байх. Яг уу зүгээр нэг юм л юм болно. Гарган л та тэгээд. За нэг юм л юм болно. Нэг юм үл мэдэгдэх газар ирээл гарч болохгүй гаръя л та. Гарахгүй. Ямар нэгэн байдлаар л гарна даа. Энэ одоо яаж гарах мэдэгдэхгүй тодорхойгүй. Яаж. За dislike. Ингээ гаръя. Тэгэх бол болохгүй. Бүтэхгүй. За гурав нь бол нэг юм болно заяа. Одоо дөрвийн дөрөв нь бас сонирхолтой. Дөрөв нь бас нэлээн айлах юм болдог байхаа. Та юу ч байдаг лээ. Тэр юу лээ? Чи ингэ унаад тэгээд иш. Юу бол би мартчихжээ. Ийм дөрвөн таамартай guys. Тэгээ нэг иймэрхүү аймшигтай юм болно. Баахан панч бүтэн таврыг угаасаа мэдж байгаа. 696. Юу н мэдэгдэхгүй нэг газар ороод ирсэн. Үргэлжлүүлээ явъя юм. Сэр. Зэлтийг авчи. Ер нь энэ бол яг нэгтэйгээ ижилхэн юм гардаг. Энэ хоёр нь бол нэлээд сонирхолтой юм шиг байгаа. Нэлээд сонирхолтой. Энэ секундыг дуусгахаас өмнө хэдүүлээ гарах зам олно. Хэрвээ секунд дуусах юм бол Боб ямар нэгэн байдлаар гарч ирээд ямар нэгэн юм болох л. Хоёр нь бол нэлээд сонирхолтой. Би хоёроос нэлээд айсан. Гэнэт арагшаа харангуут Боб цочоогоод урдуур орж ирээд. Оо. За, иймэрхүү юм болно. Тийм, тэгээд тараас дөрвийг тоглож үзээрэй. Энэ нэг нь энэ 2 3 4 Punch Button Tower шүү guys. Punch Button Tower. Саяны миний явсан замуудаар явахгүй бол та нар аймшигтай юмаар учрахгүй гэсэн үг. Саяны явсан замуудаар яваад аймшигтай юмтайгаа нүүр тулаарай guys. Тэгээд баяртай. Дараагийн бичлэгээр уулзъя.